Гэрээ айдасгүй нисэгчтэй. Сайхан амьдрал. Аяллын хамгийн чухал хэсэг нь очих газар биш, нислэг. Айсланд руу явах нислэг захиалсан. Янз байгаа биз? Өмөрд Атлантын галтуулын чулуулгын дээгүүр үү? Дэвид, эргээд ирэж. Та чинь айдасгүй нисгэгчтэй. Хүрх газраа хүрчихэд тэндээ ахиад 2 цаг хүлээгээд дахиад суuna. Би нисхээс айдаггүй. Тэгвэл яагаад энд явж байгаа юм? Альфонсо нисхээс айдаг юм. Намайг явахгүй бол хичээд суухгүй гэд. Коко, юу вэ? Модон дор киноны найруулагч. Эрхэм үйлчлүүлэгчтэй аюулгүй байдлын зөвлөмжийн цаг онгоцны моторт ганц муу шувуу тээглэхтэл Би дөнгөж сая амьдралынхаа хамгийн аимшигтай нислэгээс буулаа. Нислэг 9 цагаар хоошилсон. Моторуудын нэгэнд нь гэмтэл гарсан юм шиг байна. Бидэнд дээд зэрэглэлийн буудлын эрх өгсөн. Тэнд альчаалаа тайлаад оройдоо бэлдээ. Оройны онгоцоор нисгэж чинь амийн хорлолт шүү дээ. Юу ч болдог бай. Би заавал өнөөдөр нисэн заа юу? Нисгээс айх хэрэггүй. Чигүүрээ дэлэг. Би амьд биш штэ. Би гэртээ хармаар байна. Би эцгүй газар ганцаараа байна. Лондон их мантай байгаа болохоор Энд ч бас мантай байна шүү.